За. Хайшаа жоохгүй. Хайшаа жоохгүй. Хайчихгүй. Хайшаа жоохгүй. За өөхө босоод нэг зогсоод тат өндрийг хараад. Яг цаа. Өндрийг хараад. Үгүй. Өндрийг харуулаад гэх юм. Хүмүүс үзэн штэ. Имээ хүч үзэн штэ. За. За. Бэж бэж. Үс мүс. Бэж арай. Зогсооч, зогсооч. Зогсооч. Зүгээр зогсооч. За. Манай хүү ийм том болсон байна. Итгэхгүй байл тэгээд энэ гутал мутал харахгүй юу дөө. Хэрэггүй. Э? Арай. Аш. За, за. Цамцаа энэ дэд тэгээч тээ. За, гайгүй ч. Гутал бүр доош. Ял имплем минь арай. Юу гэж байгаа? Нис. Ямар кэник гинэ? Эле бэж бэж би харагдах. За хайчих жоо. Тэгэл нэг асуудаг асуулт. За хайчих жоо. Мэдхгүй аав нь л гари гари өглөөнөөс биш байхгүй шүү. Аав нь өглөө баяр амраад гари гээд байлгаха болсон. Үй би том болцгоо өссөн юм шиг. Бид гурав манчуудын наадам үзчихэж байна. Тэн эцгөө. Үндснийхээ авц юм өмссөн юм байна. Би эскүч аваа үзчих юм аа. Аа хоёр. Яг. Гүйчтэй. Тэн чин эскүтер унах газар болдохгүй юм. Тэр харж байгаа ойлоо. Аа та энийг яа тэр вас нэр явуучих наа. Батканы вас нэр явуучих. Хүмүүс бас үзгээ явж байна. Хаврын баяр. Чи чи. 2 жил тасарсан байж байгаа. Одоо гарч ирж байгаа шүү. Тэрнээс жил болгон гарч ирсэн. Тий, тий, 4 сар болгон гарч ирдэг шүү. 4 сар. 4 сар 10 сар. 10 сард гарч ирсэн. Тий, тий. Аах, намайг ирж байхад ээж нь одоо харуулсан шүү дээ. Би бас харж ирсэн тий. Гэвч тэр чинь энд зөвөр юу байсан бэ? Вайн авцмаа. Тэгвэл бууд. Эн чинь наатлаас уусан ордог газар ингээ тойроо тойроо. Нашир нашир гэдээ дуудчих тэр өхөө. Корона дуусаад аа их анхны удаа Frühlings Fest буюу хаврын Германы хаврын баяр үзэх гэж байна. Сэтгэлээ өлөөр ойрлоо. Хүч бол харж ирсэн. Париж зүг. Париж гэсэн явж байгаа. Париж жижиг гээ. Аа тийм. Тийм. Одоо эн чинь бүр яг зөв томор. Тэгээс 2017. Мюнхенд бол бүр том. Мюнхен чинь яг үстэн дээр Бавар нэг Байерн нэг үндэсний тариачтын баяр хөтэй. Тэгээ дотор нь орж байгаа гоё харуул. Яг эндээс гаднаас нь яг сүртэй харагдахгүй байна. Зум болхоор хавар болхоор нөгөө тариалтын баяр. Нам болхоор ургацгийн баярыг хураадаг. Ургацгаа хураадаг тийм зөвлөлтэй байна. Гар дээр энэ. Ээж. Хойло тэр нэг одоо яг энэ дүүжлээд байгаа юм шиг байна. Йоо, яав чи намайг анх удаага энэ суул. Зүгээр шууд яаж суулгалаа өгөх гэж байсан шүү дээ би. Одоо л ээж чадахгүй л тээ. Урд нь аль тийм сууй сууй гэж яаж нисээс чи. Йоо, яг алхчих. Шууд хамгийн ихний тоглоом дээр нь тоглолцсон тийм аа. Амар гэсэн. Гэвэл авитэ цохгүй байна. Хүч чалахаа. Хүч чаав. Андаша. Яа, машина энэ дээр тавьсан. Авчрангууд хүмүүс аяга гой зөвцүүлээд тавьж байна. 72-о төлсөн баг плац. Зя. Миний айсинг. Зя, васан дээр ирсэн байна. Миний айсинг. Бүгд л ирсэн. Энд дээр ирсэн. Тэр уупанаар ирсэн. Энэ жил бид гурвын онцлог нь нэг машинтай болох их VIP байдлаас ирж байна. Арилын ярд эхнээс ахтуулаад заацаа үгүй заацаа бүр эндээс тэмчилжээс гээд сайн харж байгаа даавгүй яг гой гой тоглоом дээр нь суудаа юм. Би л зөө тэр машин дээр суул. Эдгтээ энэ нэш. Энэ нэш дэ чиний суудаа байна шээ. Арай өөр. Хатачи юм уу чи хүмүүсийн хавцаа нараа бол. Өөртөө тэр хүүхэн байц цэгэр цэг. Дэрин. Ну а я.
энэ дээр суув. Оо энэ нөгөө оролтын бас. Оо тийм байна. Энд дээр суув. Аа. Энэ стого юм шүү дээ. Аа. Тэг тийч зургаа юу. За манай ирэх хүмүүст тоглох юм дий. Ну вот так вот сувать вот это. Ну что? Ганский, рейт ганский. Ганский, рейт. За ямар гэсэн. Яа. Аа чи яаж бэлтгэж байгаа юм? Ингээд шууд толгуурчдээ шүү дээ. Ээ сэтгэлтэй нь уу? Оо. Аа, одоо тэгээд. Герман багцлаа, Украин, Стас. Ой, юм хүүтэн дэше харагдсан юм биш үү? Ой. Зай цог харагдсан. Гэн цог хоо дээ. Бэ, үгүй. Эё, дэше харагдсан. Яа, нээ, өндөр дээр Нэг ч тавч үзсэн. Нийт 220 €. Энд ч
яг оруулаараа үзсэн юм байна. Энэ үстэрлэгт жилийн хэрэгтэй байгаа юм. Цанцуу байгаа юм. Шорт цанцаа юм. Энд тийм үстэрлэгт яг үйлдвэрийн юм Alle bereit, wir sind ein bisschen hoch.
гой мэдрэлж гэдэг юм уу. Найс бүтэ угаасаа амар ааж. Оо үлдсэн үү? Яа, эртөө брэк таст гэсэн. Thank you.
Я кетесэн.
20 мянга гараа өгсөн. Эсвэл баланс бол лайнэ. Баланс бол. Баланс бол. Хиа. This never na. Yeah. Bak bak. Şimdi daha ne? Bak bak. Tamam, tamam. Тэр Könnte ich mir meine Zigarette mit meinem neuen Feuerzeug?
Auf geht's, Leute. Wir spielen dabei sein. Unternehmen. Jetzt in der Hose ziehen. Ja, so schaut das aus hier. So haben wir angefangen und ganz genau so. Wo ist das denn? Надад наабараа авч гүм үү? Надаа. Нөгөө ч тоглож шүү дээ. Her name's damn it.
Thank you.
Da hat er mit Jumbo zu tun. Nimm die Hinweise bestimmt. Gut, hast du gleich. Schachtel. So, meine Damen und Herren, liebe Herrschaften, genau das, was Sie Ihnen hier draußen gezeigt haben, zeigen Sie Ihnen im Inneren des Kessels. In 6 Metern Höhe wird hier drin gefahren, meine Damen und Herren. Freihändig, seitwärts sitzen, seitwärts stehen, freihändig auf der Maschine. Kommen Sie jetzt, treten Sie jetzt an, meine Damen und Herren. Die Kasse ist geöffnet. Wir heißen Sie auf das Allerherzigste willkommen. Auch hier unser David, meine Damen und Herren, er präsentiert Ihnen ein Dreierrennen. Die Dreimaschine wird hier an der Verfolgungsjagd fortgeführt, meine Damen und Herren. Vorbei, meine Damen und Herren, kommen Sie, staunen Sie, erleben Sie diese Sensation, lassen Sie sich aus dem Alltag herausreißen und erleben Sie die weltbesten Steilwandfahrer der Welt, meine Damen und Herren, hier im Pit Steilwand. Die Kasse ist geöffnet, wir heißen Sie herzlich willkommen, kommen Sie, staunen Sie, sind Sie live dabei. Ya
Я тебе не могу.
Das gleiche wird. Demande, tu veux dire. Tu peux demander. Tu veux dire. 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 Tu veux dire.